За, юу вэ? За, өнөөдрийн бичлэгээр за юу та нарт үнэхээр таалагдсан ойлгомжтой за юу. Манай үзэгчдийн явуулсан бүх зургнуудыг reaction хийнэ. Мөн дээрээс нь face reveal. За, яг тэгээд өөрийнхөө тэнэг царайг гаргах гээд бас янз бүрийн бэлдээгүй, зүгээр л тэгэл өөрийнхөө энгийнээр л гарчихсан байгаа. За, тэгээд үз дээ, тэгээд яана. Юу? За, тэгээд нэг иймэрхүү л зайтай байдаг. За. За, тэгээд бүгдээрээ үзэгчдийн зурсан зургнуудыг бүгдээрээ үзээд тэгээд дүгнэ хамтдаа тэгээд. За, тэгээд бичлэгэндээ орцгооё. За, мэдэхгүй guys. За, тэгээд л нэг иймэрхүү юм болсон. За, тэгээд ямар ч байсан бүгдээрээ зургнуудаа үзэцгээе. За, эхний зураг. За, ер нь бол одоо энэ скаут юм шиг байгаа. Скаут барьчихсан. Тэгээд нэг та нар ар талын мангасыг хаанаас гарч ирсэн мэдэхгүй. За, тэгээ ямар ч энэ зураг бол үнэхээр бүр ингээд энэ зураг бол үнэхээр би үнэхээр юу ч ярихгүй, тэгээд үнэхээр гоё зураг байсан шүү. За, дараагийн зураг маань байна. За, нөгөө талд нь болохоор манай одоо хуучин Пингэрүү байсан үе. За, тэгээ нөгөө хажуу талд нь тэгээд одоо одоогийн Акуна гэдэг үе маань бол харагдаж байна. Тэгээд үнэхээр бас үнэхээр гоё сэтгэл шингэсэн нь бол харагдчихлээ. За, тэгээд бас гоё зураг байсан. Үнз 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 үнз. За, дараагийн зураг. За, гэхдээ би энийг бол өөрөө одоо юм ярихгүй за юу. Та бүхэн миний зургийг одоо 10-аас хэдийн хооронд үнэлмээр байна. За, тэгээд одоо үнэлээрэй. За, тэгээд коммент хэсэгт бичээрэй. За, тэгээд дараагийн зураг руу орцгооё. За, дараагийн зураг. Гэхдээ энэ зургийг дахиад нэг хүн яг адилхан явуулсан байх аа. За, тэгээ ямар ч байсан энэ зургийг нь бол оруулчих. Энэ зураг бол бас үнэхээр гоё зураг байсан. Үнэхээр та нарын бол ур чадвартай би бол үнэхээр ярихгүй юм байлээ guys. За, дараагийн зураг бол одоо Aquaman гэдэг бол зураг байна. Тэгээ одоо миний дүр дээр одоо Spider-Man-ийн толгой залгасан. Энэ бол бас үнэхээр гоё харагдчихлээ ёо. Ёо. Одоо миний мөрөөдөл шүү дээ guys. За, мөн энэ одоо зурган дээр гоё онцолж хэлэх юм болох энэ одоо миний зургийн дээд талд тэр одоо үсгнүүд. Ёо, энэ бол үнэхээр гоё байсан. Би нэг бараг цаашдаа бараг аваад үлдчихэж магадгүй байх аа. За, шууд угсраад дараагийн зургийг одоо харъя. За, энэ зургийг та угаасаа харж байгаа байх. Энэ ял ямар бичлэгийн thumbnail вэ? Одоо тэгээд мэдэхгүй бол гонцоо тэгвэл энэ зураг бол үнэхээр бас гоё сэтгэлээ шингээж ийсэн байлээ. Тэгээд зурсан хүнд үнэхээр баярлалаа. За, дараагийн зураг болохоор энийг зурсан залуу бол үнэхээр бас гүйлхэ ухаан сайтай хүн байлаа шүү. Нөгөө нэг Standoff-ын одоо агентын дүрийг авангуудаа миний толгойг залгацсан байгаа байхгүй. Үнэхээр бас гоё гоё байл шүү. За, одоо харин үлдсэн зургнууд байгаа. Гэхдээ яг энэ бүгдээрээ миний одоо юу гэх юм бэ? YouTube-ийн profile зургнуудаас авсан зургнууд байлээ. Яг гэхдээ би бүгдийг нь муухай гэж үнэхээр бүгдээрээ гоё зураг байсан. Гэхдээ яг бас үнэхээр бүтээлч хүмүүсийг нь эхлээд оруулаад, за тэгээ сүүл хэсгээр нь одоо сүүл хавиар нь одоо гэх юм уу да. Одоо энэ хүмүүсийнхаа зургийг оруулж байгаа. Энэ болохоос ямар нэгэн тийм муухай зураг бол үнэхээр байгаагүй шүү guys. Үнэхээр гоё зураг байсан шүү. За, тэгээд guys, үнэхээр л энэ зургнууд маань ингээд дуусч чинь тэгээд үнэхээр цугларсан зургнууд нь үнэхээр л хийх гэж үзлээ. Тэгээд бас оролцоогүй зургнууд байх юм бол манайхан Discord дээр бас над руу хэлээрэй. Би тэгээд дараа дараагийн бичлэгүүд дээр бас ийм гоё зураг зурсан шүү гэдээ оруулах болно. За, тэгээд ямар ч гэсэн энэ бичлэг ингээд дуусгах чинь. Ямар үнэхээр аймар гоёхон бичлэг болчлоо. Яана. За, их яах вэ? Дараагийн бичлэгээр уулзъя. Тэр баяртай guys..